ер нь бол ингээд мэдээж цагдаагийн байгууллага одоо дотоодын цэрэг энэ хууль хүчний байгууллагуудаа бэхжүүлэхгүй яах вэ? Иргэцэн хувьд энэ одоо байгуулгын статус энэ юмнуудыг илүү тодорхой болгож өгөлгүй яах вэ? А нөгөө талаасаа гэхдээ Монгол улсын Монгол улсынхаа хүрээнд ярьж авч үзвэл Монгол улсын хүчин юунаасаа гардаг вэ гэхээр иргэдийнхээ эрхчлөөнөөс гарч байгаа шүү. Тэгэхээр энэ дээр төр өөрийнхөө хүчтэй болгохын зэрэгцээгээр иргэдийнхээ бухимдлыг төрүүлэхгүй байх сайн засаглалтай. Тийм засаглалыг сайн байлгахын үүднээс иргэд нь үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлдэг төрийн альва одоо хитэрсэн хүчрхийллээс айлгүйгээр чөлөөтэй илэрхийлдэг байж чадах чинь Монгол улсын 21-р зууны Монгол улсын гол хүчин шүү. Монгол улсын гол хүч төрийн хүчиндээ биш, иргэдийн эрхчлөө тэр хүчиндээ байгаа гэдгийг бид нар иргэцэн үүднээс аягүйсаа анхаарч ажиллах ёстой гэж бодож байна. Тийм учраас цаашдаа энэ хууль хүчний байгууллагуудын өөрчлөлт шинжилгийг хийхдээ ч гэсэн иргэдийнхээ эрхчлөөг энэ байгууллагуудаа харин хамгаалж явах ёстой байгуулах шүү гэдгийг айгүйх бодмоор байгаа. Тэгэхгүй бол сүүлийн үед ингээд яриа сонсож байхад гудамжны хөдөлгөөн бид нар юу ярьж байгаа юм бэ? Энэ чинь Монголын иргэд үндсэн хуулиар олгогдсон эрхээ илэр идлээд амьдрал нь хэцүү бол гарч ирээд хинийгч шүүмжлээд хэлэх эрхтэй. Тэгэд засаглалд оролцож байгаа. Энэ чинь засаглалд оролцож байгаа хэлбэр нь واخгүй юу? Хуулиар хамгаалагдсан. Тэгэхээр энийг бид нар бодох ёстой гэж бодож байгаа. А юу яг энэ үднээсээ би юунд хууль санаачлагчдад нэг хүсэлт тавьмаар байна. Юу гэвэл энэ хуулийнхаа хүрээнд дараа нь энэ хүний эрхийн сургалтыг бүр тогтмолжуулж жил болгон хийдэг байх ёстой. Яагад гэвэл энэ хууль хяналтын байгууллагад ажиллаж байгаа ялангуяа энэ юу хүчний байгууллагын бол нэгдүгээрт хүний эрх гэдэг чи юу юм бэ? Би ямар эрхцүүн орчинд ажиллаж байгаа үйл би хэнийг даргаыг биш энэ иргэдийн аюулгүй байдлыг хамгаалж байгаа гэдгээ энд ажиллаж байгаа хүмүүс ягштал сайн мэддэг байх хэрэгтэй. Тэр үднэс нь тэр сургалтыг хийж байгаа чи харин хөтөлбөр өнөөтрийг нь боловсруулахад би туслаад гадныхтай бас ярьж байгаа боломжийн сайхан хөтөлбөр гаргаж өгөөд ажиллаж болон шүү гэдэг хэлмээр байна. Цогтотор гишүүн их чухал асуудал хөндсөн. Энэ нөгөө хууль сахиулагчид хүний эрхийн чиглэлийн сургалт, мөн албаны чиглэлийн сургалтуудыг явуулах тал дээр та бүхэн ер нь анхаарч ажиллах ёстой шүү гэдэг. Тэгээ бид нар одоо энэ цолмон даргын нэмдэг даргын тэр цагдаагийн байгууллагын тухай хувьд бас жижиг нэмэлт өөрчлөлтүүд оруулахар бэлдэж байгаа. Тэр нь юу гэхээр бид нар энэ нөгөө law enforcement хүн ямар байх ёстой юм? Бид нар энэ чиглэлийн сургалтыг ямар чиглэлтэй явуулах вэ гэж цагдаагийн байгууллагын тухай хувьд тэр яг сургалт гэдэг тус нь бүлэг бичиж байгаа. За энэ сургалт нь нэг талаасаа хүний эрхийг хангах, нөгөө талаасаа давтан сургалтууд. Тэгээ бид нар сая холбооны бүдэрмт Герман улсын хэд хэдэн муж улсуудтай бас очиж ажиллаад хамтран ажиллах санамжчгүй зурсан. Тэгээ бид нар ер нь цаашид энэ хууль сахиулагчийн чиглэлийн сургалтуудыг өөрийн дотооддоо болон нөгөө хамтран ажиллах гэрээтэй улс орнуудаа сургалтуудыг давтан сургалтуудыг зохион байгуулах чиглэлээр хэдэн ажлууд хийх гэж байгаа. Зөвхөн би өнөөдөр бас дэлгэрэнгүй юм ярихад юутай л байна. Жишээлгээд он гараад манай хил хамгаалах байгууллагын албан хаагчид мөн Европын холбоонд бид яг энэ хилийн цэрэг гэдэг нь хууль сахиулагчд юм а гэдэг тэр чиглэл рүү бид шилжилт хийх бас тодорхой сургалтын хөтөлбөрүүдийг тохироод эхнээсээ явж эхлэх гэж байгаа. Хоёрдугаарт цагдаагийн байгууллагын албан хаагчид, мөрдөх байгууллагын албан хаагчид бас мөнгө угаах терроризмтэй тэмцэх чиглэлээр бас сургалтуудад он гараад явж эхлэх гэж байгаа. Тэгэхээр бид нар энэ эрхцүү үндсийг нь цагдаагийн байгууллагын тухай хууль дээр бүр айгүй тодорхой бичих гэж байгаа. Энэ талтаа хүний эрхийг хангах, энэ талтаа албаны чиг үүргээ хууль тогтоомжид заасан хүрээнд хэрэгжүүлэх сургалт гэдэг ийм чиглэлийг оруулж ирнэ. 2023 он бол ер нь цагдаа дотоодын зэргийн байгууллагын хувьд бол дандаа сургалт эрхцүү үндсэн ч бүрдэн өөрсдөө практик тал дээрээч явах ёстой мэлээ гэдэг энэ агуулгаар явж байгаа. Дотоод зэргийн сургууль дээр бид нар бас давтан сургалтынхаа агуулгыг өөрчлөе гэдээ агуулгын стандарт дээр өөрчлөлт оруулад явж байгаа гэдгийг бас нэмж хэлье.